Хамгийн өндөр хонжиртой үндэсний шатрын ээлжид тохирол үзэгч та бүхэндээ хүрэхэд бэлэн байна. Учир нь мэдээж Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод маань 17 цаг 30 минут айлчлан ирсэн үзэгч та бүхэндээ бид энэ цагта балзаатай байдаг гэлээ. За ингээд урламжил ясаараа дөрүүдийнхээ 3 дугаар зэргийн тохирлоос өнөөдрийнхөө тохирлыг эхлэх болно. Үзэгч та бүхэн маань анхаарлаа хандуулан тохирлыг эхлэхээс өмнө үзэгчдэд санамжийг хүрэхэд та бүхэн үндэсний шатраад хэрхэн оролцохоо мэдэхгүй байгаа. За өөртөө хамгийн ойрхон барьж байгаа манай тасалбар борлуулж байгаа борлуулалтын цэгүүдээр очиод тоглох хугацаа худалдан авахаа битгий мартаарай. За ингээд уламжлалт ясаараа 4-ийн 3 дугаар зэргийн тохирлоосаа тоглолтоо эхлүүлцгээе. Шилэн хооргонд маань тгээс хүртэлх цэвэр бүхий 4 удаа давхцсан 40 ширхэг бөмбөлөг байрласан байна. За өөрөөр хэлэх юм бол эдгээр нэг орондоо танууд маань нэг нь гэхэд 4 удаа давхцсан байгаа гэдгийг үзэгч та санах хэрэгтэй. За эндээс санамсруугаар 4 бөмбөлөг гарч ирэх болно. Та тухайн 4 бөмбөлгийг яг дарааллын дагуу дөрүүлэнгийн зөв тааш чадсан тохиолдолд өөрийн тавьсан базаагаа 500 дахин өсгөж авч 4-ийн 3 дугаар зэргийн тохирлын аздан болно гэсэн үг юм. Ингээд үзэгч та бүхэндээ амжилт хүсээд өнөөдрийнхээ хамгийн ихний тохирлыг явуулцгаая. Бөмбөлөг маань гарч ирсэн. Эхний бөмбөлгийн дугаар 7. Эхний бөмбөлгийн дугаар 7. Хоёр дахь бөмбөлгийн дугаар 5. Хоёр дахь бөмбөлгийн дугаар 5. За нийтдээ 4 ширхэг бөмбөлөг гарч ирэхээс хоёр бөмбөлөг гарч ирсэн байна. 3 дахь бөмбөлгийн дугаар 1. 3 дахь бөмбөлгийн дугаар 1. 7 5 1 гэсэн 3 бөмбөлөг шилэн хоорондоо гарч ирсэн байна. За ингээд 4 дахь бөмбөлгийн дугаар 8. 4 дахь бөмбөлгийн дугаар 8. За ингэснээр 4-ийн 3 дугаар зэргийн тохирол дээр 7 5 тиг 8 7 5 тиг 8 гэсэн 4 бөмбөлөг гарч ирсэн байгаа. Үзэгч та бүхэн мэдээж энэхүү 4 бөмбөлгийг яг дарааллын дагуу дөрүүлэнгийн зөв тааж чадсан бол өөрийн тавьсан бацаагаа 500 дахин өсгөж авч 4-ийн 3 дугаар зэргийн тохирлын маань аздан болж байгаа гэсэн үг юм шүү. За үргэлжлүүлэн бүгдээрээ хамтдаа 4-ийн 2 дугаар зэргийн тохирлыг үргэлжлүүлэн тоглох болно. За шилэн хооронд маань тгээс хүртэлх цэвэр бүхий 4 удаа давхцсан 40 ширхэг бөмбөлөг байрласан байгаа. Санамсруугаар гарч ирэх 4 бөмбөлгийг үзэгч та яг дарааллын дагуу дөрүүлэнгийн зөв тааж чадсанаар өөрийн тавьсан бацаагаа 1000 дахин өсгөн авч 4-ийн 2 дугаар зэргийн тохирлын маань аздан болох юм. Ингээд та бүхэндээ амжилт хүсээд 4-ийн 2 дугаар зэргийн тохирол дээр ямар 4 бөмбөлөг гарч ирэхийг харцгаая. Бөмбөлөг эргэлдэж байгаа. Ердөө 4 бөмбөлөг гарч ирснээр аздан тодорхойлно. За эхний бөмбөлгийн дугаар 9. Эхний бөмбөлгийн дугаар 9. Хоёр дахь бөмбөлгийн дугаар 2. Хоёр дахь бөмбөлгийн дугаар 2. 9-2 гэсэн 2 бөмбөлөг шилэн хоорондоос гарч ирсэн байгаа. Нийтдээ 4 бөмбөлөг гарч ирсэн. За 3 дахь бөмбөлгийн маань дугаар 4. 3 дахь бөмбөлгийн маань дугаар 4. 9-2-4 гэсэн 3 бөмбөлөг шилэн хоорондоос гарч ирсэн байна. За ингээд 4 дахь бөмбөлөг гарч ирсэн. 4 дахь бөмбөлгийн маань дугаар 8. 4 дахь бөмбөлгийн дугаар 8. За ингэснээр 4-ийн 2 дугаар зэргийн тохирол дээр 9 2 4 8. 9 2 4 8 гэсэн 4 бөмбөлөг гарч ирсэн байгаа. Үзэгч та бүхэн сая харсан 4 бөмбөлгөө яг дарааллын дагуу дөрүүлэнгийн зөв тааж чадсан бол өөрийн тавьсан бацаагаа 1000 дахин өсгөн авч 4-ийн 2 дугаар зэргийн тохирлын аздан болж байгаа гэсэн үг юм. За үргэлжлүүлэн 4-ийг тоглож байгаа үзэгчдийн маань сүүлчийн боломж буюу 4-ийн 3 дахь боломж 4-ийн 1-р зэргийн тохирлыг хамтдаа явуулах болно. Үзэгч та бүхэн 40 ширхэг бөмбөлгнөөс ердөө 4 бөмбөлийг зөв тааснаар аздан болох боломж 4-ийн тохирол дээр маань байдаг. Та хамгийн багадаа 500 төгрөгийн бацаа тавьж тоглох боломжтой байдаг. За ингээд 4-ийн 1-р зэргийн тохирлын маань хувьд өмнөх тохирлоодтай адилхан шилэн хооргонд тгээс хүртэлх цэвэр бүхий 4 удаа давхцсан 40 ширхэг бөмбөлгийг байрлуулсан байгаа. Эндээс санамсруугаар 4 бөмбөлөг гарч ирэх болон тухайн 4 бөмбөлгийг та яг дарааллын дагуу дөрүүлэнгийн зөв тааж чадах юм бол өөрийн тавьсан бацаагаа 2000 дахин өсгөн авч 4-ийн 1-р зэргийн тохирлын маань аздан болно гэсэн үг юм. Ингээд та бүхэнд амжилт хүсээ 4-ийг тоглож байгаа үзэгчдийн маань сүүлчийн боломж 1-р зэргийн тохирлыг явуулцгаая.
амжилтлаа. 4 дахь бөмбөлөгний дугаар 6. Ингэснээр 4D-ийн 1-р зэргийн тохирол дээр 1 5 тэг 6 1 5 тэг гэсэн дөрвөн бөмбөлөг гарч ирсэн байгаа. Мэдээж та 1 5 тэг 6 гэсэн энэхүү дөрвөн бөмбөлгийг яг энэ дарааллынхаа дагуу дөрвөлнгийн зөв тааж чадсан бол өөрийн тавьсан баазгаа 2000 дахин өсөн авч 4D-ийн 1-р зэргийн тохирлын азтан болж байгаа юм шүү. За ингээд 4D-ийн 1 2 3-р зэргийн тохирлоо тун амжилттай тоглогдож азнуудаа хамтдаа тодруулж дууссан. Өргөжлөл нь 50 сая төгрөгийн хонжиртай 6D тохирлыг өргөжлөл нь тоглоцгаах болно. За шилэн хооронд маань тэгээс 9 хүртэлх цифр бүхий 6 удаа давхцсан 60 ширхэг бөмбөлөг байрласан байгаа. За өөрөөр хэлэх юм бол үзэгчтэй хамгийн хэлбэрээр дээр нэг орондоо танууд маань нэг нь гэхэд 6 удаа давхцсан байна гэж ойлгож болох юм. Эндээс санамсруугаар 6 бөмбөлөг гарч ирэх болно. Тухайн 6 бөмбөлгийг та дарааллынхаа хувьд урдаас нь болон хойноос нь зургуулангийн зөв тааж чадсан тохиолдолд 50 сая төгрөгийн азтан болох юм а. За харин үзэгч та дарааллынхаа хувьд урдаас нь болон хойноос нь 2 бөмбөлөг зөв тааж чадвал урмын хонжир 1500 төгрөг 3 бөмбөлөг зөв тааж чадсан тохиолдолд 15000 төгрөг 4 бөмбөлөг зөв тааж чадсан тохиолдолд 150,000 төгрөг хойж явах та 5 бөмбөлгийг дарааллынхаа хувьд урдаас нь болон хойноос нь зөв тааж чадсан тохиолдолд та сая 500,000 төгрөгийн азтан болох юм. Мэдээж 6 бөмбөлгөө зургуулангийн тааж чадвал та 50 сая төгрөгийн азтан болно. Ингээд амжилт хүсээд ямар 6 бөмбөлөг гарч ирэхийг харцгаая. Одоо бол шилэн хооронд маань 60 ширхэг бөмбөлөг эргэлдэж байгаа. Санамсруугаар гарч ирэх 6 бөмбөлгийг зөв тааж чадсан тохиолдолд 50 сая төгрөгийн хожигтай. За эхний бөмбөлгийн дугаар 2. Эхний бөмбөлгийн дугаар 2. Хоёр дахь бөмбөлгийн дугаар 6. Хоёр дахь бөмбөлгийн дугаар 6. За 2 6 гэсэн хоёр бөмбөлгөө зөв тааж чадсан тохиолдолд үзэгчтэй 1500 төгрөгийн азтан болж байгаа. За үүнээс мэдээж мөнгөнд өсөж явах боломжтойгоор тоглолтоо өргөжлөж байгаа. За 3 дахь бөмбөлгийн дугаар 9. 3 дахь бөмбөлгийн дугаар 9. 2 6 9 гэсэн 3 бөмбөлгийг зөв тааснаа 15,000 төгрөгийн азтан болж байгаа. За 4 дахь бөмбөлгийн дугаар 10. Бөмбөлгийн дугаар 6 гэсэн бөмбөлөг гарч ирснээр 6-ыг тохирол дээр маань 2 6 9 тэг 3 6. За давтаж хэлье. 2 6 9 тэг 3 6 гэсэн 6 бөмбөлөг гарч ирсэн байгаа. Үзэгч та бүхэндхүү 6 бөмбөлгийг дарааллынх нь хувьд урдаас нь гэдэг маань 2-ын тооноос эхлүүлээд. За хойноос нь гэдэг маань 6-гийн тооноос эхлүүлээд та 2 бөмбөлгөө зөв таасан бол 1500 төгрөгнөөс эхлээд 6 бөмбөлгөө зургуулангийн зөв тааж чадсан тохиолдолд 50 сая төгрөгийг хоцсон байх. Учиртай амин бол мэдээж 6-ийн тохируулсан хамтаа тоглосон нийт үзэгчдэд баярлалаа. Та азтан болсон байна. Танд халуун баярыг хүргэе. За өргөжлөл бүгдээрээ хамгийн өндөр хонжиртай 120 сая төгрөгийн хонжиртай 6 42 тоглолтыг тоглох болно. Шилэн хооронд маань 1-ээс 42 хүртэлх цифр бүхий 42 ширхэг бөмбөлгийг байрлуулсан байгаа. За өөрөөр хэлэх юм бол өмнөх тоглолтуудаас ялгаатай нэг бөмбөлөг ердөө нэг байгаа гэдгийг үзэгч та санах хэрэгтэй. 1-ээс 42 хүртэлх 42 ширхэг бөмбөлөг байрлуулсан байгаа. За энэс санамсруугаар гарч ирэх үндсэн 6 бөмбөлгийг үзэгч та дараалал огт хамааралгүйгээр зургуулангийн зөв тааж чадсан тохиолдолд 120 сая төгрөгийн азтан болох учиртай. За харин энэхүү тоглолтын дээр маань бонус бөмбөлөг гарч ирэх болно. 7 дахь бөмбөлөгний тусламжтайгаар үзэгч та урмын хонжир 10,000 төгрөг, 300,000 төгрөг, 12 сая төгрөгөөр тус энэхүү 642 тоглолтын дээрээс маань хожих боломжтой. За ингээд та бүхэндээ амжилт хүсье 642 тоглолтоо эхлүүлцгээе. Шилэн хооронд маань одоо бол 42 ширхэг бөмбөлөг эргэлдэж байгаа. Эхний бөмбөлөгний дугаар 1 гэсэн бөмбөлөг гарч ирж байна. Эхний бөмбөлөгний дугаар 1. Хоёр дахь бөмбөлөгний дугаар 23.
гүмлэгний дугаар 38. За дөрөвдүгээр гүмлэгний маань дугаар 38. 1 23 25 38 гэсэн гүмлэгнүүд гарч ирсэн байгаа. 5 дахь гүмлэгний дугаар 34. 5 дахь гүмлэгний дугаар 34. За 6 дахь гүмлэгний маань дугаар 29. 6 дахь гүмлэгний дугаар 29. За ингэснээр үндсэн 6 гүмлэг маань гарч ирж байгаа юм шүү. Үндсэн 6 гүмлэг маань гарч ирсэн. За 7 дахь гүмлэгний дугаар 22. За 7 дахь бөмбөлөг буюу бонус бөмбөлөгний маань дугаар 22 гэсэн бөмбөлөг гарч ирсэн. Ингээд үзэгчдэд 642 тохирлынхаа үндсэн 6 бөмбөлгийг гарч ирсэн дараалалаар нь танилцуулъя. 1 23 25 38 34 29. За давтаж хэлье. 1 23 25 38 34 29 гэсэн үндсэн 6 бөмбөлгийг үзэгчдээ дарааллагт хамааралгүйгээр зургуулангийн зөв тааж чадсан тохиолдолд 120 сая төгрөгийн азтан болж байгаа юм. За харин өнөөдрийн тоглолтын маань бонус бөмбөлөгний дугаар 22 гэсэн бөмбөлөг гарч ирсэн байгаа. За үзэгчд маань энэхүү 22 гэсэн бөмбөлөгний тусламжтайгаар за эхлээд гарч ирсэн үндсэн 6 бөмбөлөгнөөс 3 бөмбөлийг ямар ч хамаагүй 3 бөмбөлгийг за энэхүү бонус бөмбөлөг буюу 22 гэсэн таатай бөмбөлөгтэй нийлүүлээд 4 бөмбөлөг зөв таасан бол 10,000 төгрөг. За энэхүү бонус бөмбөлөг нийлээд 5 бөмбөлөг зөв таасан бол 300,000 төгрөг, 6 бөмбөлөг зөв тааж чадсан бол 12 сая төгрөгийг тус 642 тохирлоос маань хожиж байгаа гэсэн үг юм. За ингээд азтан болсон нийт үзэгчдэд баяр хүргэе. Өнөөдрийн маань тоглолт үгээр өндөрлөх болсон байна. Үзэгчд маань бол манай найзууд ялангуяа асуудаг. Уран зай танахаас ер нь азтан болж байгаа хүн байд юм уу? Лотро тоглоод азтан болсон хүн байд юм уу гэж асуудаг. Үзэгч та бүхэн үндэсний лотрын албан ёсны Facebook хуудасаар зочлоод үзээрэй. Манай тохирлын маань бас азтангууд олоолаа тэнд ярилцлага өгөө сэтгэлдээ бичиж одоо шагналаа авч байгаа сэтгэлүүдийг олоод үзэгч та бүхэн тэгээ бид байнга хуваалцдаг. Тийм учраас үзэгч та бас үндэсний лотрыг нэг удаа биш басаа байнга тоглоод үзээрэй гэж санал болгох байна. Азтан болсон хүмүүс маань бол үндэсний лотрыг би ууггүй тоглодог. Тэгээд ууггүй тоглоод би азтан болсондоо маш их баяртай байна гэсэн ярилцлагыг бидэнд хүргэж байсан юм. Ингээд та бидэнтэй хамтдайсан үзэгчдэд баярлалаа. Дараагийн тохиолдол шинэ 7 өдрийн даваа гарагийн 17 цаг 30 минутанд Icon Cig имэйл болон үндэсний лотрын албан ёсны Facebook хуудасаар үзэгч та бүхэндээ хүрэх болно. За үзэгч та бүхэн маань амралтынхан өдрийг ая тухтай сайхан өнгөрүүлээрэй. Үндэсний лотроод оролцохоо мэдэхгүй байгаа л өөртөө хамгийн ойрхон барьлаж байгаа тасалбар борлуулах цэгүүдийг зорихоо битгий мартаарай. Ингээд түр баяртай үзэгчтэй.